За, би Лувсанжамцын Дугарын охин байна. Манай аав Лувсанжамцын хоёр дахь хүү болж мэндэлсэн, насаараа мал маллаж ирсэн энэ нутаг дээр энэ ургийн баярыг зохион байгуулж байгаа комиссдоо, энэ их хуранд цугларсан ах дүү төрөлс төвтэй бүгдэнд нь эрүүл энх сайн сайхныг хүсье. Тэгээ манайх ам бол одоо арвуулаа болсон. Тэгээд том хүү Цэнжаргал, дараагийн хүү Цэндбаатар, ингээд хоёр хоёр хүүхэдтэй энэ нутаг дээр сайхан амьдарч байна. Тэгээд манайх их тайван амгалан, тийм мал хуйтай, их чинээлэг тийм сайхан айл байсан. Аав ээжээсээ одоо өвлөөд мал ахуйгаа маллаад амьдарч байна. Өвөө эмээ одоо аав ээжийнхээ гоё дурсамжаас хуваалцвал. Манай аав намайг жоохон байхад л мал туудаг малчин хүн байсан. Тэгээд сумын аварга бас хүндэт нэгдэлчин тэр юунаас мах комбинат этрээс шагналтай. Аав нь? Тийм. Ямар хаана хүнтэй сууж аль нутгаар нутагт? Аа, манай ээж Дундговь аймгийн хүн байсан. Та эхээс хэдүүлээ гэсэн? Ганцаараа. Аа. Тий. Нэг л хүүхэд. Тий, нэг л хүүхэд. Тий. Аа, за. Та болохоор хоньтойгоо суугаад хэдэн жил болж байгаа вэ? Би гэр бүлтэйгээ суугаад 10 хэдэн бэ, 35 6 жил болчихсон. Хэдэн хүүхэдтэй гэлээ? Гурван хүүхэдтэй. Тий. Ийм сайхан баяр зохиосонд баярлж байна. Энэ хүнтэйгээ бид 36 жил амьдарч байна. Гурван хүүхдийн аав болоод өвөө эм болоод байцгааж байна даа. Би одоо анх өргөнөөр ороход 1988 онд орж исэн. Эдэнт өргөнийхөө манай хадан бол ер нь хүнд тустай, хүнд найр, сайхан сэтгэлтэй хүн байсан. Хүнд тусалж явдаг, ядарсны дээш нь болохын төлөө л явдаг хүн. Ургийн баярын хамт олондоо баяр хүргье. Өвсөн газрын зөрөөд 10 гаруй хонохдоо хонгор хайртай жигээ дурсах өдөр нэг ч үгүй. Миний ээжийн жирийн нэгэн Монгол бүсгүй. Миний ээжийн жавхлан нэгэн эмэгтэй. Ховс газрын зөрөөд 20 гаруй хонохдоо хонгор хайртай жигээ санаах өдөр нэг ч үгүй. Миний ээжийн жирийн нэгэн Монгол бүсгүй. Миний ээжийн жавхлан нэгэн эмэгтэй. За, баярлалаа. Тэндбаатар хүслээ. Одоо Галшарын тал. Зэхэнэмэн цэнгэр зандан хүрнийн үдэмтэй нуруу хүрэн хонгор зайрдын өгшөлтэй элбэг хайрын гайхан хүрдийг дүүрээсэн идэр хайрын үр хочийг залгасан нахаран гэвэл тэнгэрийн эдэл зүстэй нам зөхөс талсын браг ширтээсэн навчин хөөрхөн чихэн юугаан салбуулан нарын уртал хүзүү юугаан дүүхайлан эрдэнийн дээдэл толгой юугаан өргөөд нүвтэй цагаан шүтэн юугаа яралцуулан эзэн хүнээ харан харан гэвшээдэг ижил сүргээ хайн үүсдэг дөрвөлжин зоонд нь хүчит тэнхэл хурдуулсан. Дөрвөн жацан хурдан шанцаар цогцолсон холын холдоо цуцалгүй хурдан шинжин төгс төгөлдөр бүрдсэн. Зээ гал шарын хурдан адуу гал бадрах тууртай нүнэн газар холдоо шанц нүнэн төлийн хурдан удамтай нүнэн төрийн алам төрүүлгэн нүнэн. Сайн байцгаана уу. Би энэ Тарын мөнх чулууны зан залар гээд манай аав ээж. Аа гол Лувсанжамц Дугар гэж манай өвөө байсан. Өвөө нь намайг хүүхэд байхад бол морь мал унуулж их дагуулж орж явдаг хүмүүс өө. Тэгээд сүүлд бидэд одоо ингээд тусдаа өдр гарцгаагаад би одоо энэ голцоо мал унаар хараад уяа морь уяад явж байна. Тэгээд өнөөдрийн энэ оврогийн баярт нэг сайхан даагаад нараа зорж авчирсан. Хоёр даах хоёр гурваар орсон. Өнөөдрийн сайхан оврогийн баярт бол сайхан зохион байгуулж байгаад бол баярлж байна. За тэгээ энэ ургийн баяр зохиож байгаа хүмүүстээ бүгдэнд нь ургийн баярын мэнд хүргье. Энэ манай хадам аав тий насаараа мал маллаад ийм адууч хүн байсан. Аа. Дугар гэж хүн. Тий малчин хүн одоо Дугар гэдэг чинь энэ байхгүй юу? Залуу насных нь. Тий зургийг ингэ Эрүүл оюун ухаанаар тий хийцэн зураг байхгүй юу? Манай хадам аав бол насаараа л малчин ингэж явж байсан. Тий. Тэгээ нэр хүндтэй сайхан л явж байсан хүн та. За. Үзүүлэх ёс тооны ажиллагааны дараа хүчит өвхийн барилдааны хоёрын даваа эхэлнэ. Хүчит өвхийн барилдааны хоёрын даваанд өвхийн комиссар бэлэн байхыг анхааруулъя..